1990 онд 2.2 сая байсан бол одоо өнөөдөр 3.4 сая болсон. 2050 онд 5.4 сая болно гэж байна шүү дээ. Тэгээ энэ маань бол яг хаа зөвхөн хүн цөөн гэдэг бол бас давуу тал байдаг, сул тал бас байдаг. За энэ бол тийг одоо хэлье гэж бодож байгаа. За эрүүл мэндийн салбарын шинжилгээг явуулах хийхдээ мэдээж одоо энд үйлчлэгээний чанар, хөвтэй амжилт ухааны технологийн ол тогтолцооны өөрчлөлтийг хийхээс гадна бол амьдралын одоо зөв дадал одоо хэвшилтэд иргэнийг төлөвшүүлэхээс бол энэ хоёр бол хамт явж яж одоо үрдүн түрдэ гэж ингэж үзэж байгаа. За өнөөдөр эрүүл мэндийн салбарын одоо ажил тийм сайнгүй байна. Ер нь бол эрүүл мэндийн одоо ажил өөрчлөх юм уу? Энэ яагаад ингэж яах гэхээр эдийн засгаар баталгааж байгаа. Өөрөглөл хүмүүсийн амьдралын одоо чанар муу байна, цалин бага байна. Улсын төсөв нь бол одоо мөнгө багтаа байна. Хөрөнгөлгөө байна. Ийм учраас ерөөсөө эдийн засгаар баталгааж байгаа аливаа юм бол амьс үсгүй байдаг. Энийн нэг нь бол одоо энд харагдаж байгаа. Тэгээ сая одоо сайдын хэлж байгаа тэр авилгалын хэргийн улмаас одоо бий болсон хөрөнгийг одоо энэ эрүүл мэндийн салбарт зарцуулъя гэж. Энийг бол одоо бүгдээрээ дэмжих хэрэгтэй. Дээрээс нь энэ архит амхны онцгойлбын татварын мөнгийг бол одоо энэ эрүүл мэндийн салбарт зарцуулах хэрэгтэй. Ер нь бол хөгжил гэдэг бол хүний хөгжил. Хүний хөгжилд бол хүнд бол хоёр зүйл хөрөнгө оруулна. Нэгдүгээрт нь эрүүл мэнд нь, хоёрдугаарт нь боловсролт. Эрүүл байж л боловсролттой болох хэрэгтэй. Тийм учраас хамгийн нэгдүгээрт нь энэ эрүүл мэндийн салбарын санхүүжилтийг бол дараа дараагийн ондор одоо бид бодох ёстой гэж. За эрүүл мэндийн үйлчлэгэнд бол даатгалын зөв тогтолцоо, улсын төсвийн одоо хөрөнгө оруулалт. За тэгээд дээрэс нь хуучны одоо санхүүжилт гэсэн энэ гурван зүйлийн одоо зөв одоо юм тогтолцоо л одоо жиг явах ёстой гэж ингэж. За эрүүл мэндийн салбарт одоо ирсэн жил хийх хэрэгтэй. Бид одоо хойноосон хөөх бишээ. Тэр энэ 2050-ыг хийж явах үед бол одоо энэ ажиллагаа бол ер нь бараг ихний салбарт юу бүс нутгад ихний 10 дорн гэж баах юм гэсэн. Тэрний одоо вилт ямар байдгийг мэдгээл. Шинжлэх ухааны технологийн дэвшил энэ салбарт бол маш хүчтэй орж байна. Хиймэл оюуны ухааны одоо тусламжтайгаар одоо нас орсон хүмүүсийг арга эртээ нь уулзуулчихж байна. Ийм хүчтэй өгчөж байгаа. Эрт амьсгал чадвал одоо хөвчин гэж бол байхгүй. За хэдгээдний асуулт байна. Нэгдүгээр нь энэ эмийн чанарын асуудал. Даралт ихтэй хүн бол даралтын юм гэж уугаал одоо харуулж байна. Энэ эрүүл мэндийнхээ одоо энэ эмийнхээ асуудлыг бүгдийн хувьд өгчихсэн. Энэ хяналт гэдэг юмыг одоо байх уу? Энэ дээр ямар бодлого байна? Хоёрдугаарт нь нас орж байгаа тав хүн байгаа. Зүрх судасны өвчин, хавдар, гэмтэл, тэр одоо нэг хоол босруулах хэрэгт амьсгалын тогтолцоо нэг. Энийн тэрийг одоо энэ одоо бидэнтэй хамтарч ажилладаг энэ солонгос Япон гэдэг улсуудтай хамтарч ажиллаж болдог юм. Энэ хөгжлийн банкыг одоо Монголд солонгосууд өөрийнхөө хөрөнгөөр байгуулж өгсөн шүү дээ. Тэнтэй адилхан яг ийм одоо социализм үед материалог баазыг байгуулсан энэ томоохон эмэлгүүд дээр энийг ийм хамтарсан ийм эмэлэг эмэлгээг байгуулах ийм боломж ирнэ байт юм уу гээ. За Батмангийн шинэ асуултанд эрүүл мэндийн сайд чин зөрөн хариулъя. Нэмж ажлын хэсэг харуулж байна. За. Батмур гүшүүний асуулт хариулъя. Батмур гүшүүнтэй бол санал бол нэг байна. Эдийн засгаас эрүүл мэнд бол шууд бол хамааралтай гэж. Шулуухан хэлэлт бол манад эрүүл мэндийн салбарт орулж байгаа хөрөнгө оруулалт бас нэг үйлдэлт бол бага байгаад байгаа юм аа. Бид нэр хавдрын эмлектэй болох гээл, зүрх судасны төвтэй болох гээл, сүрэгийн эмлектэй болох гээл, эрэгтэн шилжүүлэх төвтэй болох гээл олон жил ярьж байгаа. Одоо ерөөсөө ингэж баригддггүй. Гэтэл одоо энэ гайл татврын байлгууд нь дорон дорон босоод ирдэг. Сагдаа тагнуулын байгууллагуудын барилга нь дорон дорон босоод ирдэг. Ийм л одоо бас энэ хөрөнгө оруулалтын бодлого яваад байгаа юм л та. Тэгм учраас бол гишүүд бас энийг одоо маш сайн ойлгож эрүүл мэндийн салбарт оруулах нь хөрөнгө оруулалтын нэлийн бас дэмжих тал дээр нэлийн бодлого юм бас өөрчлөл хиймэрх. Хоёрдугаар нь иргэдэд энэ зөв амьдрах ухаан дотоо сургах амьдралын дүв дадал зуршилтай одоо болоход бид нэлийн одоо бас ажиллах хэрэгтэй байна. Энэ олон улсын байгууллагуудын гаргаж байгаа судалгаа эдгээр чи үзэхт бол таны эрүүл мэндийн асуудлыг чинь 10-аас 12 хүн эмнэлгийн байгууллагатай холбоотой бус нь бол одоо хүнээс одоо холбоотой гэсэн тийм одоо судалгаа ирэх байх юм биш үү? Тийм нөхцөлд бол бид нар энэ нийгмийн эрүүл мэндийн асуудал нэлийн ашиглаа өгөх хэрэгтэй байна. Иргэний эрүүл мэндийн босролын асуудал нэлээд ачаалогд өгтөө байна. Ийм одоо чиглэлээр бид нэлээд бас өөрчлөлт бодлого өөрчлөлт хийх шаардлага бол байна. За архи тамхитай холбоотой асуудалтай онцгой татвартай холбоотой асуудал бол Батэрдэн Баттөмөр гүшүүний тусгай сангийн тухай хуулиар эрүүл мэндийн дэмжих сан гэж байна. Энэ санд архи тамхины борлуулалтын орлогын 1-2% нь
эрүүл мэндийн дэмжих одоо санд төвлөсж байгаа. Энэ одоо сангийн өрөнгөөр бид нар нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр одоо урьдчилан сэргийлэх чадвар одоо бэхжүүл чиглэл арга хэмжээ бол авчих. Энийг бол цааштай бол өргөжүүлмээр юм байл. Ялангуяа энэ хүүхдийн шүд цоролдонд энэ иргэдийн одоо зүрх сусны өвчнөд голлох нөлөө үзүүлж байгаа. Чихрийн шижин өвчнөд голлох нөлөө үзүүлж байгаа чихэрлэг усны үтээгдэхүүн энэ дотор чихэрлэг ундаа хийжүүлсэн одоо ундааг одоо бас онцгойтой татвартай болох юм уу? Ийм одоо чиглэлийн асуудлыг ч ер нь бид бол ер нь цааштай нэлээд судалж үзэж бас өөрчлөлт оруулах асуудлууд байх болоо гэж бодож. Энийн чанартай холбоотой асуудал бас нэгэн асуудал яригдээд байгаа маа. Бид нар одоо аврын чуулганаар эмийн тухай хууль бол оруулж ирнэ. За бид нар үнэс одоо манад хүний эм малын эмийг нэг одоо хуулиар зохицуулж байгаа. Энийг ер нь өөрчлөөд хүний эмийн одоо асуудлыг бие даасан одоо хуулиар зохицуулдаг болгоё гэд ингээд ажиллаж байгаа. Амжилттай аврын чуулганаар оруулж ирнэ. За сангийн яамны оролцоо их байх хэрэгтэй байна гэж үл үзэж байгаа. Эдийн засгийн өвлийн яамны оролцоо энэ одоо хуулийн боловсруулалт бас нэлээд өндөр байх хэрэгтэй гэж бол үзэж байгаа. Татвар гаялын байгууллагуудын одоо оролцоо бас энэ одоо хуулийг одоо боловсруулалт нэлээд одоо өндөр байх хэрэгтэй гэж бол үзэж байгаа. Ингээд сангийн сайд эдийн засгийн өвлийн сайд нарт ярьсан эмийн тухай хуулийн ажлын хэсэг сангийн яам эдийн засгийн өвлийн яам татвар гаялын одоо газруудын газруудаас төлөөлөлөө одоо оролцуулж энэ одоо бас эмийн хуулийг нэлээд одоо чанартай олон улсын шаардлал стандартын төвшөнд одоо хурс ийм одоо хууль бол оруулж ирэх зайлшгүй шаардлагатай бол гэж бол үзэж байгаа. Эмэн дээр одоо тавих нь хяналтын асуудал. Ялангуяа нэг байгаа нэг лабораторийн нэг орчин үеийн төвшөнд одоо хурсан чанарын баталгаажуулалт одоо хийдэг, хяналт одоо хийдэг ийм тогтолцоо чанарын одоо лабораторитой болох асуудлыг ойрын хугацаанд бол шийдэх хэрэгтэй байна гэдээ ингээд бас нэлээ олон ажлууд бол хөөцөлж байгаа юмнууд бол байгаа. Хамгийн гол нь одоо бид нар энэ нэг одоо ерөнхий худалдан авалтын тогтцоо руу одоо орчих юм бол энэ эминд одоо тавигд эмийн одоо чанар эмийн одоо үнэтэй холбоотой асуудал нэлийн 100 гол төрөл руугаа орох юм болоо гэж бодож байгаа. Гэхдээ би түр үйлсэнд автаад хэлий. Ийм бол өөрөө үндэсний аюулгүй байдалтай холбоотой шууд холбоотой стратеги бүтээгдэхүүн. Гэтэл 30 жил одоо бид нар энэ стратегийн гол одоо бүтээгдэхүүний хувийн хвшлийн нуруунд дээр бол үүрүүлж явсан. Сайн мөн үлдэгдэл нь уян хвшил энийг бол энэ 1 мянган нийлүүлэлтийн үйлчлэг аваа явчих. Төс шатхуун өрлө үйлдвэрлэгчдэд асар их хэмжээний урамшуул олгодог, санхүүгийн хөнгөлт үзүүлдэг, татварын хөнгөлт үзүүлдэг. Тэгсэн атлаа стратегийн гол одоо бүтээгдэхүүн болгоны энийн хангамж нийлүүлэлтэнд төр ерөөсө одоо үзүүлж байгаа хөнгөлтөө баг хүтээ зээл олгож байгаа юм алга. Татварын одоо хөнгөлт үзүүлж байгаа юм алга. Ийм төрлийн одоо оролцоо дэмжлэгийг ч гэсэн одоо бий болох гэн зүйтэй гэсэн юм байс суртал бол байгаа. Ийм одоо чиглэлээр хууль тогтоомжид өөрчлөлт оруулахар бол ажиллаж байна. За, Батмур гишүүн тодруулж асаая. Энэ одоо насварж байгаа 5 гол өвчллийн энэ нийтэд гадны байгууллагуудаа нэгэнт одоо шинжилгээний технологийн дэвшил одоо өндөр хөгжсөн онцлогоо та энэ их та хөгжлөлтөөр орнотой хамтарч ажиллах юм боломжууд гэдэг дээр сайд хариулаг байныг хариулноо гэж. Хоёр дахь нь бол юу гэхээр энэ засгийн газрын 2022 оны мөрийн хөтөлбөрт одоо эргэтэн шилжүүлэх эмнэлэг байгуулах, сүрьягийн эмнэлэг байгуулах гэсэн аллелэн тасарсан. Энэ 23 онд үргэлжлэх үү гэсэн хоёр дахь асуулт. Гурав дахь нь гадны нэг эмнэлгийн хүн ярьжсэн. Сүүлийн үед энэ Монгол энэ хүүхдийн өвчлөл одоо ахтар гадна очиж байгаа. За энэ дээр одоо ямар судалгаа мэдлэг янз бүр юм байдгийг Энд дарханд одоо энэ хойд үсийн онцлогооны төв байгуулна гэдэг нь Европын сэргээ масгалтын банктаа бид нар бас нэг яриа л яваад байгаа. Энийг нь эрүүл мэндийн бодлого одоо салбарын бодлогод энэ байна уу байхгүй дэмжиж байгаа юу гээ. Төсөглийн асуулт бол эмчнэрийг одоо бэлтгэх тэр үр дүнд суурилсан санхүүжилт гэдэг юм бид одоо энэ 2050-д одоо тусах жишээ юм. Одоо энэний хэрэгжилт энэ төр ямар байдгийг бол та. Төмөр гүшүүний тодруулгад хариулъя. Эрүүл мэндийн сайд чин зөрөг. За би ганц нэг асуулт нэрлэв. Манай ажлын хэсэг сайн хариулъя. Энэ монголчуудын дунд өвчлөл өндөр байгаа. Тэгээ бас түүнээс шалтгаалтай насралт одоо өндөр байгаа. Энэ өвчнүүдтэй холбоотой, эмчилгээтэй холбоотойгоор гэдэг олон улсын байгууллагуудтай, гадны эмнэлгийн байгууллагуудтай бол одоо бас нэлийн хамтарч ажиллаж байгаа. Ялангуяа энэ хавдрын одоо чиглэлээр, эргэтэн шилжүүлэх чиглэлээр
багуудыг одоо баг эмчлэгийн одоо багийн одоо олон улсын гадны одоо эмчлэгийг одоо дадлагжуулан одоо сургаж дадлагжуулах гадны орны эмнэлгүүд одоо бас дадлаг одоо хийлгэх тэр одоо орнуудын багийг одоо бас Монголд одоо ууж одоо авчирч ажилуулах туршлага одоо судлах чадвархийг нь одоо авах гэдэргээд ийм одоо олон талын арга хэмжээ хийж байгаа. Энийн үр дүнд манайх бас чиж энэ тоног төхөөрөмж байр сайн хөтөлбөрийн нэмэгдүүлэлт өөр эрхтэн шилжүүлэх хавдрын одоо нисцаслаар бол нэлээд тийм өндөр одоо төвшөнд хүрсэн юм байли. За. Сайд хэлсэн дээр нэмж ажлын хэсгээс нэмж харуулъя. 81 номерын микрофон. Нэр албан тушаалаа хэлээд асуулт өгөөрэй. Төрийн нарийн бичгийн даргын албан үүргийг төр орлон гүйцэтгэгч төгсдлгэр эмнэлгийн барилгуудтай холбоотой асуудлууд дээр бол засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөнд нэлээд олон барилгын эмнэлгийн барилгын асуудлууд туссан боловч санхүүжилтийн асуудал шийдэгдэхгүй өнөөдрийг хүртэл ингээд хэрэгжилт байхгүй үр дүнгүй гэсэн үнэлгээтэй явж байгаа. Эх оны төсөвт тусгах саналуудаа бол бид нэр бэлдсэн. Тэгээд тусгагдах хэсэг нь одоо та бүгдийн дэмжлэг энэ дээр бол нэлээд шаардлагатай. Гэхдээ ер нь зарчмын хувьд бол эмнэлэг бариад өвчтөе хүнийг эмчлээд өвчлсөн хойноос нь хөөцөлтөд бид нар энэ асуудлыг шийдвэрлэх ямар ч боломжгүй гэдэг нь бол тодорхой. Тийм учраас энэ дээр бол яг урчлан сэргийлтийн асуудлууд нэлээд анхаарал хандуулах шаардлагатай байгаа. Энэ хүүхдийн өвчлөл дээр ч ялгаагүй. Хүүхдийн өвчлөл нэмэгдэж байгаа нэг үндсэн гол том шалтгаан бол орчны. За гүцгээд оруулчих ажлын хэсгээс. Ажлын хэсгийн 81-р микрофон үү. Хүүхдийн өвчлөл, хорт хавдрын өвчлөл хүн амын дунд нэмэгдээд дөрөвтө буурахгүй байгаа гол шалтгаан бол энэ орчны бохирдол. Ялангуяа агаарын бохирдол, хөрсний бохирдол, мөн хүнсний аюулгүй байдалтай холбоотой. Тэгэхээр энэ бол манай салбараас хайсан асуудал. Ийм ч учраас дэлхийн нийтэд одоо сүүлийн үед ямар хандлага байгаа вэ гэхээр төрийн бүх бодлогод эрүүл мэндийн асуудал чухал байр суурьтаар тусгагдах ёстой. Энэ асуудал байгаа салбар хоорондын хамтын ажиллагааг дэмжиж бид нар энэ асуудлыг даван туулах боломжтой. Дархны бүсийн онцлогоо эмчилгээний төвийн хувьд бол манай салбарын хувьд ер нь энэ бүсийн хөгжлийн одоо бодлого маань өөр хүчин төгөлдөр биш болсон байгаа. Тэгээд ер нь бүсийн онцлогоо эмчилгээний төвүүд аймгийн нэгдсэн эмнэлгээс давсан тусламж үйлчилгээ үзүүлж байгаа юм бол статистик үзүүлэлтээр ердөөсөө ч ажиглагдахгүй байгаа. Маш олон жилийн турш бараг 20 жил энэ бүсийн онцлогоо эмчилгээний төв бол яг лавлагаа шатлын тусламж үйлчилгээ үзүүлэх төвшөнд хүрч чадахгүй байгаа учраас бид нар ер нь цаашдаа бүсийн онцлогоо эмчилгээний төв байх үгүй юу? Аймгийн нэгдсэн эмнэлэг хэлбрээр цаашдаа явах үгүй юу гэдэг асуудал дээр бас эрүүл мэндийн тухай хуулийн шинжилсэн хариулгын ажлын хэсгээр бол ярилцаж байгаа. За энэ бас чухал асуудал хөндөж асуугаад байгаа. Батөмөр гүшүүн ахад бас тодруулаад та асуух уу? Одоо энэ ч өөрөө концепцийн өөрөө юм яриад байж та тийм. За. За батөмөр гүшүүн тодруулж асууя. Нэгэнт одоо ингээд бид нар энэ салбарт бол хоцрогдол байна л да. Дэлхийн төвшин, мөвшин, бүс нутгийн төвшин гэж үздэг юм бол. Тэгэхээр энэ хоцрогдлоос одоо гарахын тулд энийг хөөж гүйцэхгүй амдаж яахын тулд энэ хөгжил нэгэнт хөрчихснээр өнөөдрийн төвшөнд хүрэхин тулд энэ хөгжсөн орнуудаа хамтарч ажиллах. Би одоо ярьж байна шүү дээ. Хөгжлийн банк гэдэг бид жишээ авч байгаа ярьж байна шүү дээ. Тэгэхээр Солонгос, Хятад, энэ Япон зэрэг бидэнтэй хамтарч ажиллах улсуудаа хамтарч ажиллах ийм боломжууд одоо юу байдаа? Хамтарсан эмнэлэг ч юм уу, тэдний туслан дэмжлэгээ авах. Энэ боломжууд одоо энэ юу байдгийг та нар судалгаа мэдлэг хийж байна уу? Ярьсан яриа хөөрэй байна уу? Энэ дээр хариултыг авъя. За Батөмөр гүшний асуултанд ажлын хэсэг хариулъя. 81-р микрофон гээ. За энэ дээр бол бид нар гадны хөрөнгө оруулалтын байгууллагуудтай хамтарч ажиллах чиглэлээр бол нэлээд идэвхтэй чармалт гаргаж ажиллаж байгаа. Тэгээд тухайлх юм бол одоо яг улсын 3-р төв эмнэлэг дээр зүрх судасны төв байгуулах асуудал дээр уг нь бол барилгын барих асуудал манай засгийн газрын хүлээсэн үүрэг боловч олон жилийн турш энэ асуудал шийдэгдэхгүй хэрэгжихгүй байгаа учраас бид нар бүх хил боломжит сувгаараа энэ асуудлуудыг гадны байгууллагуудад тавиад тэгээд одоогийн байдлаар бол Японы хувийн эмнэлгүүдийн байгууллагатай хамтарч энийг шийдвэрлэх
яриа хэлцээрүүд бол нэлээд амжилттай хийгдчихэж байгаа. Энэ метр бид нар бас нэлээд олон байгууллагуудтай бол ялангуяа засгийн газар хоорондын төвшөнд бол нэлээд сайн ажиллаж байгаа. За, Батөмөр гишүүн тодруулж асъя. За яг ингэ байшин барин байшин өргөтгөн яг өргөтгөн зүг баг. Энэ имлэгүүдийн одоо хашаан дотор орон сууц барьад байгаа шүү дээ. Тэгэхээр энийг орон сууц барих биш энэ имлэг өргөтгөх чиглэлд одоо энэ юу байна? Одоо энэ манай энэ халдварт одоо янз бүрийн имлэгүүд биш та одоо том том одоо социализм үед байсан 3 дугаар имлэг, 1 дугаар имлэг гэдэг энэ имлэгүүдийн одоо тэр хашаан дотор байгаа газрууд байна. Өргөтгөл хийх боломжууд нь одоо ямар боломжтой байна? Энэ талаар та нар хийсэн судалгаа ямар мэдээлэл байна? За асуултанд ажлын хэсэг харуулъя. 81-р микрофон гээ. За үгэн социализмын үед бол энэ томоохон имлгүүд баригдахтаа яг стандартын дагуу нэлээн том хэмжээний талбай гадна ногоон талбайтай байхаар ингэж төлөвлөгдөж баригдаж ирсэн. Харамсалтай нь шилжилтийн он жилүүдэд энэ газар олголтын асуудал, замбрааг олголтын асуудалтай холбоотойгоор манай имлгүүд бол хотод байгаа имлгүүд бол нэлээн газар алдсан байгаа. Одоо тэнцээ зөвшөөрлөө аваад үйл ажиллагаа явуулж байгаа хувийн байгууллагуудаас бид нар газрыг нь одоо булаахч гэдэг нь хурааж авах тийм боломж бас жоохон хязгаарлагдмал. Тийм учраас бид нар энэ имлгүүдийнхаа үргэтгэлийн байрлуудыг голдуу хотоос гадна төлөвлөх маягаар ингэж зураг төсвүүд нь хийгдэж байгаа. За тэгээд дэлхийн Азийн хөгжлийн банкны эмзэг бүлгийн иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлэх төслийн хүрээнт төртол одоо бид нар хоёр дахь шатны хэрэгжилтийнх нь хоёр дахь шатанд чингэлтэй дүргийн нэгцэн имлгийг барих асуудал ч гэсэн. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За Монгол Улсын ерөнхий сайд